Найман сондор тус дэлгүүр нь эзэгтэй таны гарын доорх найз болох тансаг зэрэглэлийн халбага, сэрээ, гангар шаазан болон бусад бүх төрлийн шаазан эдлэлүүдийг худалдаалж байна. Шаазан эдлэлийн хөгжлийн түүх Хятад оронтой салшгүй холбоотой бөгөөд China гэдэг үгийг шаазан гэсэн утгатай хэмээн зарим судлаачид үзэх нь бий. Мөн шаазан гэх үгийг толь бичгээс харахад China гэж орчуулсан байдаг. Гангар шаазан нь шаазангийн шохой, шаазангийн чулуу болон ясны үнсийг 1250 градус Цельсид хатааж гаргаж авдаг. Ясны гурил нь шаазан эдлэлийн материалыг хатуу, бат бэх болгож шаазанг тунгалаг, өөгүй болгодог. Энэ нь удаан эдлэгээтэй хөнгөн болгож өгөхөөс гадна гангар шаазан нь 51% ясны гурил, 27% шаазангийн шохой болон 22% боржин агуулдаг байна. Гангар шаазан нь нимгэн, тунгалаг, сүүн цагаан өнгөтэй байдаг бөгөөд цаашлаад алт болон цагаан алтаар чимэглэж өгч болдог байна. Гангар шаазангийн онцлог чанараас дурдвал бат бөх, хөнгөн болон удаан эдлэгээтэй энгийн шаазангаас материалаараа илүү тунгалаг байдгаараа онцлог юм. Найман сондор дэлгүүрт шаазан эдлэлүүд нь ширхгээр болон комоор худалдаалагддаг бөгөөд 4-6 хүний цуглуулгаар худалдан авах боломжтой. Үнийн хувьд нэг ширхэг нь 2000-аас 25,000 төгрөгийн хооронд худалдаалагдаж байна. Эрт дээр үеэс монголчууд дээш харсан амтай савыг бэлэг болгон өгөхөд сайн хэмээн бэлэгшээж гэр бүл болж байгаа залуу хосуудад болон эцэг эх, багш нартаа гээд хүн болгонд бэлэг болгон өгөхөд тохиромжтой байдаг юм. Сав баглаа боодлын хувьд ч гэсэн тансаг сав баглаа боодлоор найман сондор дэлгүүр ийнхүү үйлчилж байна. Найман сондор дэлгүүр нь агуулгачилуулах худалдаанд зарим цөөн тооны 10 хүний цуглуулгандаа 40 хүртэлх хувийн хямдралыг зарласан байна. Найман сондор дэлгүүр энэ удаад Монгол утга бэлгэдэл бүхий захиалгаар шинэ комуудыг хийсэн байгаа бөгөөд та бүхний харж байгаачлан цагаан сарын энэхүү ком нь 6 хүний 48 ширхэгтэй гангар шаазан юм. Найман сондор дэлгүүрийн захиалгаар хийгддэг үндсэн үнэ нь 902 мянган төгрөг бол энэ удаад та 30% хямдруулаад 631 400 төгрөгөөр худалдаж авах боломжтой. Харин энэхүү соёмтой ком нь гангар шаазангаар хийсэн бөгөөд 6 хүний 36 ширхэгтэй. Найман сондор дэлгүүрийн захиалгаар хийгддэг 24 каратын алтны түрхэцтэй алтан соёмбот ком нь түмэн наст хээгээр хүрээлэгдсэн 846 мянгаас 30% хямдраад 592 мянган төгрөг болж хямдарлаа. Хаягийг одоо дуулгая. Баруун дөрвөн зам, Нарантул зочид буудлын зүүн талд төв зам дагуу найман сондор дэлгүүр байрлаж байна.